Та өөрт тухтай байрлал эзлэн суугаарай. За нуруугаа аль болох зих. Дээр нөрөө тавьсан зоос мэтээр төсөөлөөд тухлан суугаарай. За нүдээ анж болно. Бага зэрэг нээлттэй ойлгож болно. Би аль нэг хэсэг чангарсан булчин байвал тэр хэсгээ зөөлөн хөдөлгөөс суллаа. За боломжтой л хэд удаа гүнзгий амьсгал авч гарах юм. Амьсгал авах бүрд хүчил төрөвчөөр дөрөн цэвэр агаар таны бүх биеэр төгж байна. Амьсгал гаргах бүрд биед байгаа чангарсан булчин суларч сэтгэлд байгаа альва санаа зовнил арилж байна. За энэхүү удаа гүнзгий амьсгал авч гаргахад таны бие болон сэтгэл эрхэн тогтворчж 50 амгалан болж байгааг анзааръя. За бэлэн болсон бол 3 категориос нэг хүнийг саная. Дотны хүн, танихгүй хүн. За хин нэгэн хэцүү хүнийг санаарай. Хэрвээ танд өнөөдөр тухгүй, тавгүй өдөр байгаа бол та хамгийн ойр дотны хүнээ эхлээ санаарай. За магадгүй та илүү тухтай, тайван байгаа бол тэрхүү танихгүй хүнийг саная. Хэрвээ таны сэтгэл санаа илүү тогтвортой, тайван байгаа бол та хин нэгэн хэцүү хүнийг санаарай. За тэдгээр хүмүүсийг санах тоолонд таны дотоодд ямар мэдрэмж төрж ийн түүн рүү анхаарлаа хандуулъя. Тэдний амьдралд ямар нэгэн сайн сайхан зүйл болоход та аз жаргалыг мэдэрч байна уу? За тэдний амьдралд ямар нэгэн хүндрэл бэрхшээл тулгархад таны сэтгэл зовж байна уу? За бид ойрын хүрээнд хамаарах эсвэл хамаарахгүй хүмүүсийн хувьд бидний мэдрэмж өөр байх нь байгалийн хууль юм. Гэвч бид эсвэл тэд хэмээн хэд салган тусгаарлах нь бидний нийгмийн хамтын гэсэн сэтгэлгээг илүү дороотуулж зөрчилдөөнийг илүү өдөөдөг. За одоо хэсэг хугацаанд тэрхүү бодсон 3 хүн тантай ямар зүйлээрээ адил төстэй болохыг эргцүүлэн санацгаая. Энэ хүн төрөлхтний нийтлэг шинж юм. Тэдгээр хүмүүс тантай юугаараа адил байна? Тэдгээр хүмүүс яг тантай ажил, аз жаргалтай, амар амгалан амьдралыг хүсэж байгаа болов уу? Яг тантай адил, аюулгүй байдал, амьдралаа илүү утга учиртай өнгөрүүлэхийг хүсэж байгаа болов уу? Яг тантай адил, тэдгээр хүмүүс альва хорхирол, зовлон бэрхшээлээс ангид байхыг хүсэж байгаа. Яг тантай адил тэдгээр хүмүүс сайн гэсэн давуу тал,
сайн талтай, чаддаг зүйлтэй, мөн эсрэгээрээ хязгаарлагдмал сул талтай. За тэгвэл энэ өнцгөөс дэдгээр хүмүүсийг эргцүүлэн бодоорой. Дэдгээр хүмүүс тантай юугаар ажиллаж болох вэ? Тэдгээр хүмүүс өдөр тутамдаа юу мэдэрдэг бол? Тэдгээр хүмүүс өглөөнөөс орой хүртэл юуг туулж байгаа бол? Энэ тантай юугаар ажиллаж болох вэ? За энэ нөхцөл байдлыг, хүний нийтлэг чанарыг илүү тунгаан бодвол та тэдгээр хүмүүстэй юугаараа харилцан холбоотойг мэдэрч байна. Та тэдгээр хүмүүстэй юугаараа ижил байна. Магадгүй тэдгээр хүмүүс тантай илүү ойр дотн санагдаж байна уу? Тэдгээр хүмүүсийн амьдралд ямар нэгэн сайн сайхан зүйл тохиолдоход таны сэтгэл дагаад баярлж гин үү? Эсвэргээрээ тэдний амьдралд ямар нэгэн бүтлгүүтэл тохиолдоход та тэдгээр хүмүүст санаа зовж гин үү? Хэрвээ магадгүй дээрх мэдрэмж танд төрөхгүй байвал тэдгээр хүмүүстэй та юугаараа ижил байж болохыг дахин эргцүүлье. За бэлэн болсон бол хүний нийтлэг шинжээг ийхүү өргөн өнцгөөр харвал та бусад хүмүүстэй юугаараа ижил байна? Тэдгээр хүмүүст илүү дотн дулаан мэдрэмж төрж байгаа бол тэдгээр хүмүүсийн тоог илүү их болохыг хичээе. Тэдгээр хүмүүст санаа тавих халуун дулаан мэдрэмж хэрхэнд хэлж байгааг анзаарай. Та тэдгээр хүмүүстэй юугаараа харилцан хамааралтай байна. Тэрхүү халуун дулаан мэдрэмжийг та өөрийн зүрх сэтгэлдээ илүү шингээхийг хичээгээрэй. За суур тушиндаа яг тэдгээр хүмүүс тантай адил аз жаргал сайн сайхан байгаа байдлыг хүсдэг. Эсвэргээрээ ямар нэгэн зовлон бэрхшээлээс ангид байхыг хүсдэг. За энэ бол бидний нийтлэг чанар юм. За энэ нийтлэг чанараас гадна бидэнд бас олон бодиттой өөр талууд ч байгаа гэдгийг эргцүүлээрэй. За энэ нөхцөл байдлыг илүү өргөн өнцгөөс харвал гарал үүсэл, авьяас чадвар, үзэл бодлын хувьд өөр олон хүмүүстэй хамтрах, тэдгээртэй харилцах, тэднийг хүндэтгэн үзэх нь
бидэнд ямар үн цэнтэй болохыг тунгааж үзье. За эцэст нь хүн төрөлхтний энэхүү нийтлэг шинжээг ойлгож ухаарсны үндсэн дээр бусдтайгаа харилцах нь бидний хүн хоорондын эрүүл харилцаанд ямар ач тустай вэ гэдгийг эргцүүлье. Бусдтай ийхүү харилцан хамааралтай гэдгээ танин мэдэж, илүү гүнзгийрэх тусам бусдыг хүндэтгэх, тэгш үзэх хандлагыг бэхжүүлж чадах болов уу? За энэ бяцлаглыг хийснээр танд төрсөн аливаа сайхан мэдрэмж, сайн үр дүнг, сайхан байдал болоод бие сэтгэлийн дэмжлэг хэрэгтэй байгаа хэн нэгэнд хэрвээ та хүсвэл зориулж болно. За бяцлаглаас төрсэн ухаарал чадварыг өдөр тутмын амьдралтаа ашиглая гэсэн зорилго тавин энэ дасгалаа өндөрлөе.